Би сая нэг залуу гудамжинд хогоо хайч гарын шаардлага тавьсныхаа төлөө цохиулцсан. Ямар муухай мэдээ яасан зүгээр үү? Тэгээ явахтай би чинь биерч чадлаа жоохон муулахос тарихны бэдтэй юм бохгүй юу? Яса хөөх юм би. Сонноос. Би шагнагдаад хорооныхоо эко иргэн боллоо шүү дээ. Тийм үү? Хөгшин залууг нийлэл бүгдээрээ намайг шагнчдаг юм байна. Баяр хүргэе. Баярлаа. Гялалаа. Үгүй ээ. Одооний энэ хүмүүс айгүй муухай юм аа. Яаж юм? Хөө яах втэ жалхандаа хогоо аваад хаяал. Гудамжинда үн сугаацсан хасгаал. Тэгэл хашаа хороонд одоо юу ч шатаагаад ий тээ. Угаар унаар нь дээшээ савсаад л орчны бохирдол гэж юусэн мэдэхгүй юм аа. Тийш тий. Гэж болохгүй штэ тий. Би чи ирүүл мэд айгүй хортой охгүй. Чих айгүй зүг болтой цалаа шүү. Би чин боловсөн ер нь тийм сангвайг төрлөө тахгүй. Сангвай нэг үү? Сангвай нэг шүү дээ. Дуудлага юм байхгүй. Аа за за тийм байна. Би андуурсан юм шиг байна. Харин явах тий тэгээ цааш та. Үгүй би ер нь нэг тийм нилийн ойлог цаан ер нь гаргаж магадгүй шүү тий. Ер нь бол тийм температуртай юм шүү л гэж хэлэхгүй. Темперамент штэ темперамент. Температур. Температура. Температур гэж дуудчих. Би андуурсан юм шиг байна. Тиний зүг. Чи яд байг их таалагд. Баярлалаа. Гялалаа. Сайн уу? Юу байна? Өөх. Яа зүгтаад олдохгүй гэсэн түү энд явж шүү дээ. Сайн ах. Манай хорооны ах бас боловсон гоё ах. Чи одоо миний хутыг авьж тавихгүй юм уу? Томцсон юм өмсөд ичгүй яваадах юм. Чи надаа дүүгийн костюм авьж тавил да. Ажилдаа явж чадахгүй нөхцөхгүй гээд. Ажил хэрэгээ олцсон тааш та. Яа бантаж энэ төр аа тэгсэн охин охин найрцсан. Хичээрэй ч юм уу. Орой олгон битгий энэ тэндээс хог авчиж шатаагаад бай заяа. Ойлгосноо. Тэрнээс ч болоод өгснөө хүмүүс хордоод байна. Арай гэзний утаан гайгүй болгох чи тэнд авчиж хог шатаагаад баахан дуу муу авчиж шатаагаад. Тэрнээс ч болоод тэр дулмаг чи тэр жирэмсэн охин байсгээд имлэг явж байна. Ойлгож байгаа зү? Хараа битээ ирэнгээд ажлыг би болцдог. Угаа бай. Сайн байна уу та? Сайн байна мэд. Дороод ах. Йоо нөгөө би яаралтай ажилдаа олчлоо тэгээд түрүүлээд явчих та. Энэ худалч ах байгаа шүү. Чи жоохон байж байгаа явчихгүй юм. Хээ. Орчны бохирдлыг бууруулъя.